Мэдээллийн технологи шуудхан харилцан холбооны газар болон улсын бүртгэлийн ерөнхий газрынхаа хамтарч төс машин одоо мэдээллийг 24 цаг тутамд одоо шинчилж оруулдаг гэдгийг хэлж байгаамаа. Тэгвэл иргэдийн зүгээс ирж байгаа санал омтлол одоос тухайн төс машиных нь одоо мэдээлэл хуучин хэвээрээ байгаа. Өөрөөр хэлбэл одоо харьяаллаа буюу одоо иргэнийхэн шилжилт хөдөлгөөнийг солиулсан тохиолдолд одоо тухайн мэдээлэл нь одоо хуучин хэвээрээ байж одоо шинжлэхтгүй байгаа гэдгийг хэлж байгаамаа. Мэдээллийг үнэн бодиттой болохыг баталгаар жишээ татлаа. Иргэн Бэйн хаягийн шилжүүлэг хийлгэсэн тэрээр Сонгон хойрхон дүүргээс Баянгол дүүрэг рүү өнгөрсөн оны 6 сарын 24-нд шилжсэн гэх тодорхойлолтоо хорооноос авсан байгаамаа. Гэтэл тодорхойлолт авснаас хойш 7 сарын дараа буюу 2015 оны 1 сарын 13-ны өдөр төс машинаас иргэний үнэмлэхний лавлгаа авахад хаяг нь хуучин хэвээрээ гарчээ. Энэ нь төс машинд хаягийн шинжилэлт хийгдэхгүй байгааг харуулж байгаамаа. Юу одоо нэг хаяг шилжүүлж байгаа шүү дээ. Одоо иргэний өмнөхөн дээр нэг яг хуучин амьдарчсан хаяг байгаа. Тэгээд нөгөө тэр хаягийг ч одоо шинэ нөгөө хаяган дээр шилжүүлээд ирэхлээр хорооноос нэг юм яган цагаан тасалбар өгч байгаа байхгүй юу? Тэгээд тэр тасалбарыг чинь бариад ингээд одоо үйлчлэгийн байгууллагууд банк ч юм уу эсвэл одоо Mobicom дээр гар утсаа авах ч юм уу зээлмэл авах тохиолдол ингээд аваачид үзүүлэхлээр заавал иргэний өмнөхний хаягаар байх хэрэгтэй гэдэг. Би бол одоо нэг саяхан төрөл өнөгт хаягаас солилсан. Тэгээд тэрний дараахан удаагийн нэг хаяг авахлаар төс машин дээр өөрчлөгдөв бил. Тууч хаягаараас. Альва аж ахуй нэгжээр үйлчлүүлэхэд хаягийг нь тодорхой болгох шаардлага тулгардаг. Энэ нь иргэний үнэмлэхний хаягаар бүртгэгддэг. Өөрөөр хэлбэл иргэн банкнаас зээл авлаа гэхэд тухайн иргэний хаяг нь үнэн зөв байх хэрэгтэй гэх ихний шалгуурыг хангаж чадахгүй төрж байгаамаа. Харин улсын бүртгэлийн ерөнхий газраас бодит байдлаас өөр мэдээллийг өгч байна. За тэгэхээр иргэн бол цацрахын нэгжээс нөгөө нэгжээ шилжихэд бол хаягийн өөрчлөлт ордог байгаа. За хаягийн өөрчлөлтийг дусгахтаа бол манайх бол мэдээллийн санд болон үндсэндээ бол 24 цагийн дотор бол манайх мэдээлэл бол экспорт хийж ордог байгаа. Тий. Энэ дээр бол одоо юм гарч байгаа ямар нэгэн асуудал хөндрөлөө гэдэг юм бол хайцгүй байна. За яагаад гэж нэг бол иргэн маань өөрөө хамгийн гол хасалтаа илгчээд хасалтаа илгч нэгэд нэг газар шилжиж явж байгаа хасалтаа илгчээд нөгөө газар бүртгүүлэхгүй бол хаяггүй гэдэг асуудал гарч ирдэг байхгүй юу. Хамгийн гол нь иргэд маань бол хасалтаа илгчээд одоо шилжиж байснаа бүртгүүлдэггүй. Энэ асуудлаас болж иж нөгөө нэг одоо төс машинаас лавлага мэдээлэл авахгүйд хаяггүй юм уу эсвэл нөгөө хуучаа хаягаар хаягаачихгүй те ийм боломжууд бол бас гардаг байхад юм хөндлөлөө. Цаашид энхүү иргэний харьяалал буруу гарах тохиолдолд улсын бүртгэлийн ерөнхий газар болон мэдээллийн технологи шуудхан харилцан холбооны газар хамтран хариуцлага хүлээх ёстой. Өөрөөр хэлбэл төрийн үйлчилгээг түргэн шуурхаа авахаас гадна үнэн зөв мэдээлэл авлагаа авах нь иргэдэд илүү чухал байгаамаа. Ийхүү зөрчил гардаг нь төс машины лавлагаа бүртгэлийн шинжилтэд хяналт тавих тогтолцоо хэрэгтэй гэдгийг харуулж байгаамаа.